Сайн байцгааны өрхөн үзэгчдээ та бүхэнд амралтын өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За энэ амралтын өдөр нээлттэй ярилцлага нэвтрүүлгийн маань зочны амьд хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочтой бас юуны өмнө танилцуулах нь зүйтэй болов. За тэгэхээр 12 дугаар сарын 10-ны өдрийг бас ухтаж Эрдэнэт хотын Ардчиллын холбооны анхны дараагийн их тайван Эрдэнэт хотод бас хүрэлцэн ирсэн байна. За ингээд Ардчиллын холбооны анхдагч гишүүдийн хамт бас манай нэвтрүүлэгт өргөцсөн байгаа. Ингээ та бүхэнд бас энэ орой энэ үдшийн мэндийг нийт эрдэмтдчүүдийнхээ өмнөөс өргөн дэвшүүлье. Ингээ хүрэлцэн ирсэн бас зочдоо юуны өмнө та бүхэнд танилцуулах нь зүйтэй болов. Ардчиллын холбооны анхдагч гишүүн Баянтис. За мөн инх клубын гишүүн Ардчиллын холбооны анхдагч гишүүн Батлүндэн. За Ардчиллын холбооны анхдагч гишүүн Даваа. Мөн Ардчиллын холбооны анхдагч Ахмад Зориг. Мөн Ардчиллын холбооны анхдагч Гамболд мөн Батилэг гэсэн ийм зочид өнөөдөр манай зочны амьд хүрэлцэн ирсэн байгаа. За тэгэхээр Эрдэнэтэд одоо бас зочлоод байгаа Эрдэнэт хотын Ардчиллын холбооны анхны дараагийн их тайванд микрофоныг шилжүүлье. Тэгэхээр та бас эхлээд эрдэмтдчүүддээ 12 дугаар сарын 10-ны өдрийн тэр утга учир эргээд бас 1989 онд л очиж бас тэр сайхан түүх бас танилцмаар байна. Тэр түүхийг бас эргэж сөхмөр байна. Тэгээ бас журмын сайхан хүнд анхдагч нартайгаа сууж байгаа учраас тэгдэл бас их өндөр байгаа гэж бодож байна. За баярлалаа. Тэгээд телевиз үзэгч эрдэмтчүүд та бүхэндөө энэ Аз тивд нийгмийн байгууллагыг өөрчлөх процесс бол анхны процесс нь бол энэ Эрдэнэтээс эхэлсэн. Энэ үйл явдлын гэрч, энэ үйл явдлын оролцогч, энэ анхдагч тийм зарим нэгэн төлөөлөлөнд ирчээд байж байна. За Эрдэнэт хотод 1989 онд бол хэд хэдэн ийм залуучуудын байгууллагууд тэр үед энэ нийгмийн байгууллал ерөөсөө явхаа болтсон. Хуучин энэ 17 онд Оросын холбооны улсад өрнөсөн октябрийн хувьсгал, 21 онд Монголд өрнөсөн ардын хувьсгал энэ бүгд бол хуучин тэр хаант нийгмийн байгууллагыг өөрчлөөд нэг намтай ийм коммунист үзэл суртал марксизм ленинизмын хэрэгжүүлэх ийм нийгмийн байгууллал дэлхийн бөмбөрцгийн талыг эзэгнэж байсан. Тийм үйл явц явж байсан. Тэгээ энэ үйл явц бол 80-ад оны төгсгөлд бол ер нь хэцүү болж эхэлсэн. Тэгээ Чехад, Польшид өрнөсөн олон нийтийн хөдөлгөөн мөн Оросын холбооны улсад өрнөсөн перестройк. За энэ бүгд бол нөгөө марксизм ленинизмаа сайжруулна гэж явж ирсэн. Бүгдөө Ленин үзэл санааг сайжруулна. Горбачев гэдэг хүн бол коммунист намаан бол ил тод болгон сайхан болгон перестройка гэж юм хийн. Өөрөөр хэлбэл дахин тэрийг сайн болгоно. Хуучин коммунист байгууламж. Бид Эрдэнэтэд бол шал өөр зүйлийг тавьж ирсэн. Ягаад гэвэл энд бол уран бүтээлчд голцоо байсан. Энэ уран бүтээлчд уран бүтээл хийх гэхлээр зэрэг яг зүрх сэтгэлээсээ уран бүтээл хийхлээр зэрэг нөгөө төр барьж байгаа нам нийгмийн байгуулалтаа зөрчилдөд эхэлж ирсэн. Тэгэхээр зэрэг яах вэ хэдүүлээ. Уран бүтээлээ хийхин тулд уран бүтээлийг худлаа уран бүтээл хийж явах чи хэцүү. Тиймээс зүрх сэтгэлээрээ бодит амьдралын тусгалыг үнэн зөвөөр нь дуулах, зурах, бичих ийм шаардлага гарч ирсэн. Тэгээд инх нэртэй улс төрийн бүлгэн байгуулсан. Бид бол нууц хэлбэрт ажиллаж байсан. Тэрний төлөөлөгч нар энд сууж байна. За эндээс манай Батлүндэн байна. Тэр үед бол Аксум эрийн сугнаас сугарч үндсэн мөнгөн товч гэж тэр мондог үгээ хэр үед хэлж ирсэн. Манай Батүлэг зураач байж байна. За манай тухайн үед бол Цэнхрийн гол гэдэг дуу бол тэр үеийн залуу улсын зүрх сэтгэлийг эзэмдэж ирсэн тийм яруу найрагч. Дараа нь бол ардын дууны ангирмаа гэж бас тэр үеийн залуу өгцгүүчүүдийн зүрхийг догдлуулж ирсэн гайхамшүүлгээрийн энэ гарнаг соёлын ордныг догдлуулж ирсэн. Тэр үеийн Кума хамтлагийнхан маань энэ даалга байна. За ингээд энэ уран бүтээлчд
Энэний хажуугаар бол Эрдэнэ төвлөрд засаг механикийн завод гэж байсан. Засаг механикийн заводынхан бол тэр үед зөвлөлт холбоот улсад төлөх өрг эднийг хүнд зовлон Монгол улсыг хүн болгоныг зовоож исэн. За энэ өрийг дарах зорилгоор засаг механикийн заводын дэргэдэх залуучуудын байгууллагыг Дооган бол тэргүүтээ эвлэн гишүүн залуучууд бас бүлгэн байгуулаа явж исэн. Мөн одоо манай нэргүү гүнчин иш Баатар тэргүүтээ одоо бас ил тод бүлгэм гэж залуучууд байсан. За ингээд бид бол юу хийх гэж байсан гэхдээ зэрэг манай одоо тавьсан асуудал бол өнөөдөр яг энэ 12 сарын 89-ны 12 сарын 9-нд бид бичиг төлөвлөөд энэ Гарнаг соёлын ордны 108 номерын өрөө буюу одоо Гарнаг соёлын ордны гол секторын эрхлэгчийн өрөө миний өрөөнд цуглаад бид одоо дөрвөн зүйлд өргөн барих бичгийг бэлдэж ирсэн. Энэ өргөн барих бичгийг бол цуглаанаас маргааш нь одоо 10-нд цуглаан хийгээд цуглаанаас Монгол Ардын хувьсгалт намын 19-р хурлын их хурлын 7-р бүгд хуралдан зориулж бэлдэж ирсэн. Ягаад гэвэл 8-нд бол 3-нд манай ил тод бүлэг гүнчиш нэргүй Баатар тэргүүтэнгүүд одоо 50 жагсаалаа хийгээд бид одоо бас тэр нартайгаа нэгдээд энэ Гарнаг соёлын ордны өмнө 50 жагсаалаа хийчихсэн. 8-нд нь бид нар бол хотын ардын депутатын хурлын гүйцэтгэх хэргааны дарга тогооч Монгол Ардын хувьсгалт намын Эрдэнэтийн хорооны дарга Мянганбаяр нарыг урьж авчираад за хүний эрхийн өдөр бид нар цуглаан хийнэ. Та бүхэн зөвшөөрлөө өг гэсэн. Дарга нар бол зөвшөөрлөө өгж өгсөн гэхдээ зэрэг энэ ямар учиртай цуглаан гэсэн. Энэ одоо 11-нд болох Монгол Ардын хувьсгалт намын 19-р их хурлын 7-р бүгд хуралд бид нар одоо эрдэнэтчүүдийн одоо хөсөл зоригийг илэрхийлсэн өргөн барих бичиг өгнө гэсэн. Тэр болно. За тэгэхээр зэрэг албан ёсоор энэ цуглааныг эвлэлийн дарга оюун одоо энэ нөхдүүдийн цуглааныг та бүхэн одоо тэр зохицуулж тэр цуглаан дээр одоо оюун байлцсан. Бусад одоо цагдаа хуулийн байгууллага бол мэдээ тэр цуглааныг тайван явуулах энийг хангах ёстой гэдэг албан ёсны Монгол улсад ганцхан газар 12 сарын 10-нд бүх нийтийн одоо тэр хуулийн дагуу удирдах байгууллагуудаас зөвшөөрөл авсан ийм цуглаан болсон юм. За ингээд 12 сарын 10-ны цуглаанд бэлдэж бид нэр Кума хамтлаг маань тэр тусгай бичлэгийнхаа өрөөнд уугна гэд мундаг одоо тийм жүжигчин залуу тэр залуу бол маш хүчтэй одоо тэр хүний эрхийн түгээмэл тунгаглалыг уншсан. Хүний эрхийн түгээмэл тунгаглал маш их одоо Левитин гэж тэр том одоо дэлхийн 2 дугаар дайны үед Оросын том одоо радиогийн нэвтрүүлэгчийн тэр стилээр. За ингээд тэр бичлэгийг хийж аваад бид одоо энэ 12 сарын 10-ны өглөө тэр үед зах бол үер хоошоо энэ зээлийн хорооллын тийшээ зах байдаг байсан. Тэгээ энэ Гарнякийн урдуур талбай дээгүүр хүмүүс загруу явж явах үед яг одоо бид тэр бичлэгийг тавьсан. Тэр бичлэгийг бол манай соёлын ордны ажилтнууд, манай лавга, бусад одоо энэ баяр ёслолын үеэр энэ 9 давхруудын орой дээгүүр чанга хэрэгч нарыг холбоцсон. За тэгээд тэр хөгжим явж байгаа тэр бичлэг тавьсан. Тэр бичлэг бол хүмүүсийг зогсоосон. Энэ юу болж байна гэдэг. Тэгээд энэс өмнө бол манай зураачид бол энэ Эрдэнэт хотын захын хорооллууд, хашаа сарвч бүх юмыг бол одоо тэр ухал хуудасаар бол битүү одоо нааж шүнэн ийм юмнууд хийцэн байсан. За нөгөө тэгвэр биднэрт бол нэг ардаатрын машин байсан. Английн ардаатрын машин манай өрөөнд тавьдсан. Тэр машин дээр бол одоо тухайн үеийн нийгэм болохгүй байгаа. Энэ одоо эдийн засаг болохгүй байгаа. Улс төр болохгүй байгаа. Тэгээ нийгмийн байгууллага хөлдө болохгүй байгаа талаар ухал хуудсуудыг бичиж бэлддэг байсан. За энд бол манай лувсан очир энэ Дооган болд нар бол энэ бичиг цаасны ажил дээр нэлээд ажиллаж исэн. Энэ сэтгүүлч Сувда, сэлтгүүлч Амраа. За эдгээр бас маш идэвхтэй сайн орж исэн. Манай Лүндэв яруу найрагч бол өөрчлөн байгуулалт гэж өөхөмдөө байсан чулуу байх бий. Эн чинь бол худлаа гэж тэр үед хэлдэг байсан, бичдэг байсан. Уриалаазангууд. За уриалаазангууд. Ингээд тэр үед бол манай бичээч бол одоо 10 хурууны бичээч тэр айрмаас дөнгөж ирчихсэн манай энэ халзан ган болд бидний 10 хурууны бичээчээр ажиллаж исэн. За одоо хэлсэн ярьсныг бол 10 хуруугаараа
ярилцлага бичнэ. Бичээд хэвлэлнүүдийн бол манайхан шөнжин өдөржин хэний ч одоо ямар ч хинч цалин пүнлүү албан тушаал биш эсрэгээр айдас хүйдэс байхад бидний ялалт бол аль болох олон төмнийг бол өргөн олныг энэ тэмцэл хөдөлгөөнд хамруулах шаардлагатай байсан. Тийм учраас тэр үед бол биднэрт бичгийн цаас маш чухал байсан. Бичгийн цаасаар хангаж ирсэн улсууд нь бол хангамжийн эвгээл одоо манай энэ баян тис энэ нөхдүүд бол хангамжаас биднэрт бол бичгийн цаасыг бол ер нь маш ихээр авчирч ирсэн да. Машинаар ихний юу юм зүгээр том хайрцгаар нь авчирч ирсэн. Шөнд нь бид нар дуусгаж ирсэн. Эрдэнэт бол бүрэн одоо үзэн суртал бидний үзэн суртлын ажил одоо сурчлагын ажил Эрдэнэт ханаад завхны тосон Булган аймгийн одоо залуучууд ирж багцаас нь ингээд багцлаад тавьдсан. Бүх сэдвэр бүх нийгмийн байгууллага бүх сэдв болохгүй байгаа талаар бид нар биччихсэн. За ингээд 10-ны өдөр юу болсон бэ тэгээд? Тэгээ 10-ны өдөр цуглаан эхэлсэн. За манай орон сууцныхын тэр үед бол энэ манай даваа энэ төр бол маш идэвхтэй ажиллаж исэн. За 10-ны өдөр ингээд цуглаан болсон. За цуглаан дээр бол мэдээж яруу найрагчид шүлгээ уншаад маш хурц өгтөө тухайн үеийн нийгмийн байгууллагыг шүүмжилсэн ийм шүлгүүдийг уншсан. За шүлгүүд уншаад за энэ талбай дүүрсэн. Энэ өглөө тэр өдөр юурууга зах руу явж исэн хүмүүс замдаа саатаад тэгээд талбай дүүрсэн. Тэгээд шүлэг яруу найраг сонсоод за ингээд цуглааны ажиллагаа эхэлсэн. За ингээд хүний эрхийн түгээмэл тунхаглалыг одоо өдөр хүний эрхийн өдөр бид одоо хүний эрхийн түгээмэл тунхаглалаар эхлүүлээд тэгээд тухайн үед төр барьж исэн Монгол Ардын хувьсгалт намын 19 дугаар хурлын 7 дугаар бүгд туралд зориулж нийт одоо цуглаанд оролцогчдоос өргөн барих бичгийг танилцуулсан. За энэ бичиг болж гэнэ үгүй. Бичгийн гол агуулга бол нэгдүгээрт Монгол Ардын хувьсгалт намын төв хороо улс төрийн давчаа улс орныг удирдах чадваргүй болсон тул бүрэн бүрэлдэхүүнээрээ огцрох. Хоёрдугаарх нь бол Эрдэнэт Мардай Заамар зэрэг Монголын одоо уул уурхайн том орд газрууд зөвхөн Монголын үндэсний үйлдвэр байх хэрэгтэй. Энэ ямар нэгэн хамтарсан байх шаардлагагүй. Энэ газрын баялагийг бол хамтарч бий болгоогүй. Газар дэлхий байсан. Энэ манай нутгийн баялаг. Тийм учраас зөвхөн энэ Монголынх байх хэрэгтэй гэдэг. Хоёрдугаар шаардлага. Гуравдугаар шаардлага нь бол зөвлөлтийн цэрэг өнөөдөр ингийн цагт бол дайн тулдаан алга, дайсан алга. Тийм учраас зөвлөлтийн цэрэг бол одоо нутаг уцах шаардлагатай гэдэг ийм одоо шаардлагуудыг тавьсан. Энэ өргөн барих бичгээ уншаад энийг одоо дэмжиж гэнэ үү гэтэл бүгд дэмжиж талархаж алга дашж хүлээж авсан. Цуглааны үед бол одоо тэр үеийн Монгол Ардын хувьсгалт намын үзэл суртлын хэлтсэд бол ганцхан ширхэг бичлэгийн одоо пансион гэдэг одоо ийм видео бичлэгийн аппарат камер байсан. Тэр камерыг бариад манай цагаач тэр үеийн одоо Монгол Ардын хувьсгалт намын үзэл суртлын хэлтсийн ажилтан цагаач бол биднийг бол зах зугаас нь бичиж авч ирсэн. Эргэн тойронд бол байгууллагуудын намын дарга нар ажиглалтанд орцсон аль байгууллагаас хэн оролцож байгааг бүртгэж ирсэн. Мэдээж аюулаас хамгаалах яам бус газраас бол улсууд ирсэн байсан. За ингээд албан ёсоор нийтийн өмнө нээлттэйгээр тэр оролцож байгаа бүх хүмүүс бол тавьж байгаа шаардлагыг бүгд дэмжсэн. За ингээд дэмжиж байгаа учраас нэгэнт энэ оролцогчдоос гээд энэ одоо шаардлагууд бүхий өргөн барих бичгийг намын хорооны 2 дугаар нарийн бичгийн зарга Чимд цэрэнд гардуулж өгсөн. Хажууд нь эвлийн дарга оюун байлтсан. За ингээд энэ баталгаажсан албан ёсны. За энэ бичиг баримт бол намын товрын 7 дугаар бүгд туралд зориулагдсан. За маргааш нь 11-нд орон даяар телевиз үзэгчид нэг зүйлийг хүсэж ирсэн. Энэ одоо ер нь намын төв хорооны тэр 7 дугаар бүгд турлаас ямар нэгэн шин зүйл гарах нь уу гэж харуулж ирсэн. Гэтэл тэндээс ямар ч шин зүйл гараагүй. Гэтэл манай Мянганбаяр дарга тухайн үед одоо энд төрийн эрхийг барьж исэн намын одоо хороог тэргүүлж исэн хүний хувьд өөрөө хэлэхээс өөр аргагүй байдал нэг зүйл юу ихтэй тэр намын төвөр улс төрийн давчааг огцруулна гэдэг асуудал бол төрийн эсрэг гэмт хэрэг тухайн үеийнхээ хуулиар бол ягаад ихтэй зэрэг тэр үеийг үндсэн хуулинд бол Монгол орныг удирдан жолоодох манлайлах хүч бол Монгол Ардын хувьсгалт нам муу юм а гэдэг. За ингэхлээр энэ үндсэн хуулинд орцсон. Гэтэл тэрийг одоо бүр удирдах тэр дээд байгууллага намын төр улс төрийн давчааг нь бүрэн бүрэлдэхүүнээр нь одоо байхгүй болох шаардлага тавьж штэ. За энэ асуудал шууд төрийн эсрэг гэмт хэрэг.
Энэ бол нөгөө нийгмийн байгууллагыг бүхэлд нь байхгүй болгож байгаа. Ийм нийгмийн байгууллага манайд тохирохгүй. За ингэхлээр зэрэг энэ бичиг очиж байгаа тохиолдолд Мянган энийг тэр хурал дээр хэлж тайлбарлахгүй бол өөрөө хам хэрэгтэн болно шүү дээ. Өөрөө төрийн эсрэг гэмт хэрэгтнүүдийг нуун дарагдуулсан асуудал үүснэ. Тэм учраас Мянган энэ асуудлыг бол хурал дээр тавьсан. Яхахгүй одоо ингээд үний юм чинь тэр чинь үндсэн хуулийн юм байж гэн. Тэгтэл тэр нийгмийн байгууллагыг бүхэлд нь байхгүй болгоё гэд хэсэг хүн ийм өргөн барих бичиг аваад ирлээ. Одоо яах вэ? Тэглэр зэрэг тэр хурлаас энэ асуудлыг шийдэхэд одоо миний бие хөрөлцөхгүй учраас энэ асуудлыг та бүхэн танилцуулж гин гэсэн. За тэгэхээр энэ ард түмэнд энэ юу гэж ойлгогдсон гэхдээ зэрэг энэ бол одоо энэ хэдэн хүнийг одоо нухчин дарах нэ гэдэг ойлголт төрсөн. За ингэхлээр зэрэг ерөөсө тэрийг сонсч ирсэн Улаанбаатарынхан бол шууд гэрээсээ гараад ялалтын талбай дүүртэл жагссан. Жагсаал дээр барьсан лооз нь мянган баяр түм баяр огцор тугаа гэдэг. Ягаад гэхээр нийгэм угаасаа болохоо болцсон шалтак хайж ирсэн. Тэр дэсрэхэд бэлэн болцсон торхтой дарилуу чөдөн зурсан хүн нь яахарахгүй мянган баяргаа. Тэгэхээр зэрэг мянган баяргаа бол Монголд нийгмийн байгууллагыг өөрчлөхөд бол жинтэй хувь нэмэр оруулсан ийм хүн байгаа. Мянган баяргаа ингээгүй бол энэ чинь ингээд нэг тийм битүү одоо нэг дүүлэгнээ шийдвэрээ гаргаж чадахгүй байх байсан. Тэгээд ингээд дүүлэхгээ дүүлж чадахгүй нэг ийм л одоо нэг хөөхтөн төрөхгээ төрж чадахгүй ингээд зовж байгаа их хүн шиг л байдал үүссэн байхгүй. Тэгээ 90 он гараад Улаанбаатарын дараагийн жагсаал бол Улаанбаатарын Сүхбаатарын төв талбай дээр Ардчиллын холбоо гэдэг байгууллага гараад ирсэн. Тэгээ бид бас тэр Ардчиллын холбооны анхны дарга нь бий болоод энд явсан. Гэтэ бид нар үзэл бодлын хувьд зөрчиж эхэлсэн. Тэд нар хуучин нийгэм байгууллаа авч явнаа гэд. Бид бол үгүй. Энэ нийгмийн байгууллагыг өөрчлөнө гэдэг. Тэгэхээр зэрэг 1 сарын 21 билүү 23 ч билүү Ленин багшийн нас барсан өдөр үед. За тэгтэл Ленин багшийн нас барсан өдөр жагсаал хийсэн. Одоо бид нар бол марксизм ленинизмд үнэнч. Тэр битийг л одоо Ленин гэж тэр одоо энэ барилдаараа их өдөрдөгчийн нас барсан өдөрт хинц гашуудаагүй энэ нүглийг одоо цайруулнаа. Тэм учраас одоо Сүхбаатарын талбайны өмнөр эндрийн өмнөр жагсаал бол 70 жил Сүхчанжны хөшөөг нар баруу тойрж явсан. Энийг залруулж бид нар зөв тойрно гэдэг. Тэгээд сосор барам Эрдэнэ засгийн унгыг дуулаад тэгээ одоогийн нөгөө энэ Ардчиллын өдөрдөгч нөхдүүд малгайгаа аваад Ленин нас барсан өдөр хүндэтгэл үзүүлээд ерөөсөө бүгд Ленинний замаар явна. Ленин бол бидний одоо өдөрдөх дээд одоо идеал мó. Өөрөөр хэлбэл тэр хүндэтгэл үзүүлнэ. Тэрний замаар. За ингээд явсан. За ингэхлээр зэрэг бидний хооронд бол зөрчил үүсэн. Бид юу гэсэн гэхээр та нар ингэж явах юм бол энэ Ардчиллыг гажуудуулнаа гэсэн. За ингээд бид нар бол яг энээс хойш явсаар байгаад одоо Ардчилл маань бол яагаад гажуудаад байгаа гэхээр зэрэг өмнөх тэр тогтолцооны тэр муу юмнуудыг өнөөдөр бүгдийг аваад ирсэн. Тэр өмнөх тогтолцоонд бол нэг хэсэг хүмүүсийг бол хууль үйлчилдэг. Нэг хэсэг хүмүүс тэгээд бүр дээд талд нь байж байдаг. Нэг хэсэг хүмүүс бол ялгуурлан гадуурхагддаг. Нэг хэсэг хүмүүс бол тусгай хангамжтай байдаг. Нэг хэсэг хүмүүс ямар ч хангамжгүй байдаг. Тэгэхээр одоо яг тэр Ардчиллыг гажуудуулсан зарчим эндээс эхэлсэн. Эндээс бид бол зөрчилдөж эхэлсэн. Тэм учраас одоо энэ Ардчиллыг гажуудлыг бол засах энэ цаг хугацаанд ирж байгаа. Ардчилл гэдэг нь юу вэ гэхээр ерөөсөө хууль цаазыг дээдлэх, хууль цаад нийтэд жигд үйлчлэх ёстой гэж. За ингээд дараа нь бол нэг хүнийг бас хэлэхгүй болохгүй. Энд бол Эрдэнэ хотын хотод үйл ажиллагаа явуулдаг Монгол Оросын хамтарсан Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал Отгон Бэлэг гэж нэг агуу хүн байсан. Тэр бол насаар биднээс бас ах, бас сэргэлэн хурц сэтгэлгээтэй их сайхан Монгол хүн, Монгол орондоо хайртай, Монголынхаа төлөө маш их юм хийсэн хүн. За энэ хүн юу гэж хэлж ирсэн гэхээр энэ хүн за бид бол тэр үед одоо энэ Оросууд энд байдаг хүмүүсийн бас нэг ялгууртай байдал. Өөрөөр хэлбэл Орос хүн нь бол Монгол хүнээс илүү цалин авдаг. Тэгээ нутаг уцж байгаа Оросуудад их
одоо машин тэрэг явуулдаг. Хангамж. Даан гэдэг байсан. Шинэ 69 одоо 24. За энэ асуудлаар бид нар ороход энэ 70 жил явагдсан асуудал. Анх нь энэ зовлонг бол 2 мөрөн дээр өдөр болго мэдэрч байна. Та нар улс төрийн хааргаар яв, би аж ахуй аргаар явъя. Гэт бид хоёроос. Тэгээд банер бол тэгээ байж тал 12 сард Ардчиллын холбооны анхдугаар хурал хуралдах болсон. Тэр үед одоо Ардчиллын холбооны дарга зориг бол утсаар ярьсан над руу. Юу гэсэн гэхээр одоо 2 сард ингээд үйлдвэрчин төв зөвлөлийн соёлын ордонд 3 хоногийн зардал 40 мянган төгрөгийг олох шаардлагатай байна. Тэр үед 40 мянган төгрөг гэдэг бол их мөнгө. Тэгээ энэ асуудлаар одоо энэ Монгол хүн одоо энэ үйлдвэрийн захирал болцсон эмэгтэй баян байгууллага тэнд ч нэг ороод үзээч гэдэг. Тэгээ отгон билег захиралтай уулзсан юм. Тэгээ уулзахлаар отгон билег захирал бол маш гүйлгээ ухаантай, маш сэрэг ийм мондог хүн. Бусад дарга нар бол зүгтаагаад алгуулсан. Яг тэгээ бидэнтэй уулзчвал тэгээд янз бүрийн юмд хардагдсан, сэрдэгдэн, дараа нь хилмигдэн янз бүр болно гэдэг төр ороо босгоо яаж ч магадгүй гэд бидэнтэй уулздаггүй байсан. Зүгтаагаад. Агтл отгон билег захирал бол хөсөлтийг дорн хүлээж аваад нарийн бичгийн шууд уцтаад та бүгдээ хүлээж авахд бэлэн байна гэсэн. Тэгээ ороод уулзглаа зэрэг манер юу гэж хэлсэн гэхдээ зэрэг ингээ ширээн дээр сайхан фото зургнууд тавьдсан. Тэр чинь тэр үед анх Монголд одоо байгаагүй нэг шин зүйл бол огт хаалттай байсан цагаан сарыг хийдэг болцсон байсан. Анхны цагаан сар нөгөө бидний энэ тэмцлийн үр дүнд цагаан сараа хийдэг болчихсон. Хийдэг болно гэдэг чинь үг тэр хийгээл эхлэхдээ зэрэг нөгөө баривчилдаг нь байхгүй болчихсон. Тэгээд отгон билег захирал бол ийм булган малгай дөрвөн талтай тоорцсон өмсөд Монгол дээлтэй морь унаад туслахад чихийнхаа малчтаар явсан фото зургаа тэр үеийн Эрдэнэ төлөвлөрийн фото зурагч Клинцевич хийж байсан. Тэр Клинцевич фото зураг автсан. За ингээд манер бол нэг асуудлыг их эргээр одоо нэг тийм эргээр тавих үүднээс фото зураг тавьдсан. За энэ одоо би ингээд туслахад чихын малчтайгаа явлаа. Манай дарга нар ус дарга нар машинтай би мороор ингээд сайхан айл хийслээ цагаан сараа сайхан хийлээ гэд. За бид нар чинь бол нөгөө нэг жинхэнэ ховсгалч дүрттэй улсууд өмсөө зангидсан очиж тэгтээ зэрэг өөдөөс тэгэл за манай энэ довтлох аж ахуйн малчны оюутан охин ирдсэн байна. Сайхан Монгол охин байгаа үз хамт зураг авах болсон шүү гээл нүдээ ирмэл манер ч надтай бас нэг тийм дотн яриа үүсгэх гээд шүү дээ. За тэгээд за асуудал яах гэж явна гэдэг. За би бас хэлж байгаа. За Хатанбаатар Магсаржив шиг сайхан болсон байна гэдэг. Хатанбаатар Магсаржив шиг 3 4 хүн байвал Монгол улсад хэрэгтэй байна гэдэг. Тэгээд за яриагаа эхлэе. Ямар асуудал байна гэсэн. За улс орны хувь заяа шийдэх хурал болох гэж байна Улаанбаатар хотод. За энэ газар шорооны баялагаас одоо их мөнгө олж байгаа энэ том байгууллага энэ улс орны хувь заяа шийдэх хуралд 40 мянган төгрөг өгч. Өөр ямар асуудал байхгүй. За хэдэн хүн явах гэж байгаа? 25 хүн. Хэдэн үйлдвэрээс явах гэж байгаа? 20. Тэр дор нь манер юу гэж хэлсэн ихтэй. За 20 томилтон дээр би гар үсгэж зурчих. Доторхын чи бодоод биччихэр гэж. Тэр үед бол энэ том эрсдэл одоо тухайн үеийн тэр нийгмийн байгууллагын үед бол гэхдээ намайг доторхыг бодоод бичээрэй гэдэг чинь бурууд бол хамт буруудаа шүү гэсэн үг байхгүй. Тэгээд тэр олон цехээс явж байгаа юмнуудыг чинь би ямар Ардчиллын холбооны хуралд явна гэж бичихгүй шүү дээ. Тэр чинь хамтын хөрөнгөтэйгээ тэр чинь. За ингээд өөрөөр хэлбэл энд юу хэлэх гээд байна гэхээр тэр Ардчиллалд бол отгон билег захирлын оруулсан хувь нэмрийг хэлэх гээд байна. Ардчиллын холбооны хуралд явсан 20 гишүүний томилтыг маргааш өглөө хаалга зогсон. Намын дарга дэмчиг сүрэн дарга орж ирсэн. Дэмчиг сүрэн дарга хаалга зогтдог хүн биш шүү дээ. Тэр үучин намын дарга гэхлээр зэрэг цаадлын хүн бол дуугаа сонсож биелүүлэх ёстой. Гэтэл хаалга зохиод за танд ингээд 20 томилт ирсэн. Гарын үсэг отгон билег захирал зурцсан. Доторхын таныг бодоод бичээрэй гэсэн. Улаанбаатарт очихлоор чинь жошид буудал билээ. Үйлдвэрийн буудалд байрлнаа. Тэгээд хуралдаа амжилттай ороод ирээрэй. Нөгөө эсрэг намын дарга. Тэгээд ич одоо ярихгүй л хизээ ярих юм. Ич бодит юм чи. Тэгэхээр зэрэг отгон билег захирал бол энэ Ардчилд тэгж хувь нэмрээ оруулж ирсэн. Дараа нь энэ хурал дээр ямар үйл ажиллагаа явсан гэхдээ зэрэг за хурлын үйл ажиллагааг сонсоод байлаа. За ингээ илтгэл тавьсан хүмүүс бол сайн үйлс дэлгэрэх болтугай олон ургалч үзэл гэдэг юм ярьсан. За тэгээд эцсийн нийгмийн байгууллага өөрчлөх тухай хэн ч яриаггүй. За хамгийн хурц илтгэлийг Баабар тавьсан. Баабар юу гэсэн гэхээр хаан шалдан байна гэсэн. Тэгээд юу яриад байгаа юм бэ? Надад илтгэлч ерөөсө ямар ч утга агуулгагүй юм ба шүү дээ. Хаан шалдан байна гэж байна. Нийгмийн байгууллага өөрчлөх тухай юу ч ярьсангүй. Бид тэр чинь нийгмийн байгууллагыг өөрчлөө намын төвөр улс төрийн даваа огцруулах гэсэн
та нар одоо тэгэхээр биднийг дуурайсан бол бүгд баримтлагдах байсан. Тэгээ биднийг нэгдүгürt ойлгоогүй энэ асуудлыг нийгмийн байгууллага сайжруулах гээд манай зориг маань бол шинжлэх ухааны коммунизмын онлын дээд сургуулийн багш байсан. Шинжлэх ухааны коммунизмын онлыг онолдоо өмнөж тэгээ ингээ яваад байсан. Гэтэл тэр үеийн Монгол Ардын хувьсгалт нам бол тэр хурал дээр яригдсан асуудлыг тэгээ мартчихдаг нам биш. Тэр чин цаанаа судалдаг нам. Энэ юу бол үйл явц яаж явж байгааг гэдгийг судалдаг хяндаг нам. Тэр үед энэ нах яамны ажилтан залуу над дээр хурж ирээд игч нь манай зураач Мөгтолоо гэдэг зураачтай одоо гэр бүлийн харьцаатай байсан. Тэгээ тэрний дүүн орж ирээд яг л бид энэ цуглаж явахдаа юм ярьж байхад бидний яриаг чагнадаг байсан юм л да. Бид нар бол нөгөө яриа бол яаж явсан гэхээр үгүй хотынхын чинь ингээд за тэгэхээр тэр нах яамны ажилтан хаалга зохиод маргааш өглөөний явах тэр нийгмийн байгууллагыг оронгоор нь өөрчлөхгүй шүү ингэ тавиан гэж хэлсэн. Яг гэхдээ зэрэг бид нар тэр Улаанбаатарын чинь бол тэр Ленин нас барсан өдөр малгайгаа авч хүндэтгэл үзүүлээд ингээ буруу яваад байна. Энэ нийгмийн байгууллагыг чинь оронгоор нь өөрчлөх ёстой гэдэг урд оройн бид нар бас амхандаа нууц маягтай цуглаад ярьж исэн байхгүй юу. Тэрнээс хойш бид нар нөгөө эмэгтэйчүүдэд бас хардаад оруулахаа болсон. Эмэгтэйчүүд сул амтай гэдэг. Тэгээ өөрхий манай амар жаргал гомдоод инхтай одоо тийм эмэгтэйчүүдэд одоо бас тийм арай юутай ханддаг. Гэт яг хөө энэ ч өөрөө хатуу ширэн улс төр өөрөө хатуу ширэн эмэгтэйчүүд зөөлөн инкри хүмүүс. За ингээд энэ үйл явц юм бодтойгоор ингэж явж исэн. За ингээд нийгмийн байгууллал бол ерөөсөө тэнд чаавш усгүй буудуулаад ерөөсөө эн чинь өөрөө болохоо болж ихсэн. Хуучин энэ соц систем бол бүхэлдөө явцгүй болох нь тодорхой болж ихсэн. Оны дараа. За ингээд ер нь одоо улс төрийн товчооч ер нь нэг сулхан бууж өгөх маягтай, огцрох маягтай. Тэр үед манай нөхдүүд бидний тавьж исэн шаардлагыг намын төр улс төрийн товчоо огцор гэдэг шалтгааныг тавьж 3 сарын 7-нд өлсгөлэн зарласан юм байгаа юм. За энэ бодит үннийг бол ингэж хэлэх ёстой. Тэгээд дараа нь бол энэ үйл явц нэлээ өрнсний дараа за би бол 96 он хүртэл харсан. 96 оноос хойш бол бид нар одоо би жишээлбэл нөгөө энэ чөлөөтэй улаан паспорттай болоод анхны ардчилсан сонгуульд ороод Эрдэнэт хот бол анхны ардчилсан сонгуульд ганцхан газар одоо 51.6% ялсан. Энэ бол Монголын түүхэнд болоод Азийн түүхэнд сони юм болсон. 70 жил оршин тогтсон хамгийн мөнгөтэй, хамгийн удирдах боловсон хүчин сайтай тэр газарт нь бид шинэ ардчилсан хүчин 90 оны ардчилсан сонгуульд намуудын төлөө санал авалтаар яалаатгсан ганцхан одоо Эрдэнэтийг Улаанбаатар нь ч Эрдэнэтийн хэмжээний санал аваагүй. Тэгээд дараа нь Эрдэнэтээс нөгөө унтсан элбэг дорж борнуурт унчлаа, боож өгтийн билүү, яадын билэг авлын дугаараа бид нар утчихсан бодит үнэн. Манай Сүхбаатар, Дарь Сүхбаатар утастаад унчлаа одоо яах вэ чи минь энэ тэр манай энэ Эрдэнэтийн Баттөвшин энэ төр бас хурж ирээд одоо нөгөө ох архиа барьж ирээд одоо ихтэй бах минь энд ч одоо би явуул ямар гэдэг. За энэ бодит үнэн. За элбэг дорж гэдэг хүнийг би бол нэлээ амын авч байгаа. За чи тэгээд шудраг байж чадах юм уу? Чи тэгээд шунал мол элдв хангаа юмдаа хөтлөгдөө өөрчлөгдөх юм биш үү? За би чамайг одоо тэгээд элбэг доржийг би бол хүчээр энэ хевсний үйлдвэрчний хевсний ардчилсан холбооноос урлаас нэрийг гаргаад тэгээ 11 цагаас өмнө одоо нэрийг дэвшүүлээд гаргаад ингээд явуулаатгаа. Чи тэр юугаа 3 үеийн түүхээ наашны явуулаатах гэдэг. Тэгээ цагаагийн элбэг дорж 3 үеийн түүхээ гараар бичээд над руу явуулаад факсаар тэгээд хевсний үйлдвэрийн зөвшөөрдөг юу элбэг дорж бид мэдэхгүй дан хүүхнүүд. Тэгээ харин тэр цэцэг маа гэж хевсний үйлдвэрч хевсний ардчилсан холбооны даргыг тэр хүнийг явуулна гэдэг. Тэгээ би тэнд чи одоо очиж юу яриад байгаа юм аа гэж тухайн үед бас жоохон би буруу юм хэлсэн ба захиргаад чиж нөгөө элбэг доржийг гаргуулж тэгээ ингээд энэ хүн өнөөдрийн түүх улс төрлөө орсон түүх нь энэ. Дараа нь улсын байх хурал бол нөгөө намуудын авсан саналын тоогоор хүмүүс тэнд орсон юм. Тэгээд улсын байх хуралд нөгөө Эрдэнэт өндөр санал авсан учраас доогоон бол элбэг дорж гэж 2 хүнийг дээш нь бас дэд оруулсан юм. Түүх нь. Одоохтой та нар залуу хүмүүсийн түүх мэдэхгүй. Одоо процесс бол яаж явж байгаа. За ингээд дараа нь бол бид нар бас нэг чухал үйл явдлыг хийсэн. Тэрний үгээр 4 сард хөвсгөлийн өсгөлөнг дэмжиж манай Эрдэнэттэй одоо улс төрийн суулт хийж итэл лүндвийн толгойг чулуугаар зогж хагалсан. Тэгээд цус нүж болсон. За ингээд энэ асуудал хүндрээд ирлээ. Би отхон бэлэг захиралтай уулзсан. За энэ одоо эрт орой хизээ нэгэн цагт олон номын тогтолцоо бодит зүйл болон та ухаантай хүн ойлгож байгаа. Тийм учраас энд одоо ингээд лүндвийн толгойг хагалуулад энэ Эрдэнэтийн одоо тэр олон салбар зөвлөлөө тэр олон мянган гишүүд зүгээр суухгүй.
хамгийн түрүүнд одоо Эрдэнэ үйлдвэрийн ажлыг хаях гэж байна. Одоо ил уурхай баяжуулах фабрик хаях гэж байна. Тэгээ отгон билег захирлах гэж тэгж болохгүй шүү. Энэ хоёр улсын өмнө миний хүлээс үүрэг бол үйлдвэрийг хэвээ ажиллуулах. Надад тэр нам эрдэ бод байхгүй. За тийм бол 5 депутатыг гарын үсгийн зурвал. Тэр үеийн хуучин үндсэн хуулиар Эрдэнэтийн 5 депутат төлөөлж ирсэн Эрдэнэт хотыг бүхэлдэн. Тэгээд ардын хурлын 5 депутат гарын үсгийг зурж, хөвсгөлийн үсэг зарчмын хувьд дэмжиж хөвсгөлийн одоо хамтарсан мэдээлэл гаргаснаар хөвсгөлийн үсэг зогсож ирсэн. Өөрөөр хэлбэл эрдэнэтчүүд бол Монголын одоо сор болсон сэхэтнүүд, сор болсон хүмүүс энэ улс орны нийгмийн байгууллагыг бол дэлхийн хэмжээнд, Азийн хэмжээнд тэргүүлж явсан. Тийм учраас өнөөдөр би бол энд оршин сууж байгаа эрдэнэтчүүд үүгээр үеийн үед бахархаж яваарай. Энэ бидний эхлүүлсэн энэ одоо улс орныхон тэргүүлж, төрүүлж хардаг энэ сэхэтнүүд төвлөрөл байсан энэ байр сууриа битээ алдаарай. Сайн сураарай, боловсроорой. Бүх юмны магна болж яваарай гэж Эрдэнэтийнхэндээ өрөөх бол. За баярлалаа. Тэгэхээр зориггүй бол бас их юм ярих ахaltaа Ардчилсан холбооны анхдагч бас Ахмад буруу учраас тийм ээ. 1989 онд бидний хэдэн уран бүтээлчтэй хэлбэл отго зохиолын залуу зохиолчдын нэгдэл Болцайхан Батландан би Ууммаяр гэсэн хүмүүс мөн Уурсан цалин ордны эстетикийн гооцон сектийн зураач нар энэ Батбөлөг инхтайван бид нийлж нэг тийм отцолтой холбогдсон, уран зурагтай холбогдсон тийм яриа. Тэр яриа мөрсүүд орчин яриа болчдөг. Тэгээ тэн дээр ярина, маргана, дөрн янз болно гэж байжгаад сүрдээ бүгдээ ярьж чад. Ер нь нэг тийм дуулан бүлэг байгуулъя. Door ингэж яваад болохгүй гэж хэлээд инх гэдэг клуб байгуулсан юм. Отрын клубын байгаа. Клубын нэрийг манай бүлэгт басан амар заргал гэж Эрдэнэцний сурвалжлагч эмэгтэй өгсөн. Инх гэдэг нь эв нэгтний холбоо гэсэн толсон үгийн эхний үсгэрүүд байгаа юм. Тэгээд явж байгаад суулт Монголын арчсан холбоонд клуб маань нэгдэж тэгэл энэ улс төрийн үйлдэлгээ явсан да. Их юм хийсэн гэж бодогдсон одоо тэгж мундаг зохион байгуулж хийх юмс байгаа болов гэж их хэцүү зарим үедээ маш амархан дараа бүтэн найдна. Тэгж явсан да. Манай Батландан үйлдвэрээс гачсан остоо нэг жихэн чөлөөтэй уран сэтгэдэг, уран ярьдаг юм байла. Болцайхан маань бас сайхан ярин бичин шүүнлэн манай гамболдван наран сууцны ажхад ажсан давааван цагаан байсан 20 хэдэн цэгтэр салбар хороо гэж байгуулад тэрний удирдахаар зохицуулагч тавьсан. Зохицуулагч нь одоо баг бүгд байна. Эрдэнэттэй. Энэ нөхдөд маш их баярлж явдаг. Yon ямар нэгэн ажил хийн, санан тарaan цулаан хийн, имэтэмэ гэл энэ ажил бүх ажил тэр дасуулч нарын хүчээр болдог байлаа. Юм болгонлоо бид нарт яваад тэр зэрэг дамжаад ингэж явж чадахгүй. Yon их мундаг дахин байгуулттай болгосон байсан. Тэр ямар үр дүнд хүргэж чадсан гэж үздэг вэ? Эцэст нийгмийг өөрчилсөн гэж том юм байгаа юм. Эрхчлөөтэй боллоо гэж хүн үгээ хэлдэг боллоо.
Улаанбаатар явах болоход ямар ч байсан баян дээр хороо захиранаас алдан бичиг авч тэргээр пледээ шалгуулж тэгж явдггүй боллоо. Чөлөөтэй боллоо. Ер нь их өөрчлөгдсөн. За сургуульд орох хэцүүлжтэй янз бүрийн асуудал гардаг байлаа. Танай хөгч нь одоо хорооллын хөгч. Манай сургууль бол гоорд байгаа мөчлөнгээр. Энэ эдгээр бүгдийн тэмцэл хэлж явж байгаа тэгээд эцэст ер нь босоо Монгол хүн хаана амьдрах уу гэдгийг шилдэг боллоо, сонгодог боллоо. Гадаадын улс орнолоо Тэ. Тэгээд явдаг боллоо. Гадраа өмсөж явлаа. Орон сууцаа өмсөж явлаа. Энэ бол Ардчиллын бүрэн гэж боддом да. Та 1989 онд хэдэн настай байсан бэ? Тэр үед яг 89 онд одоо энэ манай үеийнхэн байна да одоо энэ Батлантан Болцайхан энэ Гамболд эдгээрээс 2 ах. Тэр үедээ хөгшмөнд орж. Тэр үеийн дотроо. Би одоо 67 тай. Эдэн маань одоо 60 гараад л явж байгаа да. Та надтай ч том байхгүй. Тэ. Ер нь хөгжүүд гэж да. Батландангаас одоо тухайн үеийн үйл явцын талаараас өөрийнхөө сэтгэлийг хуваалцах бах. Тэгээ сая бол хэллээ л дээ зориггүй бол хэлж байна. Маш их нийгмийг өөрчилсөн ийм том хувьсгал олж исэн гэд. Тэгээ энийг бас эрдэмтчүүд эхлүүлж чадсан бахархал юм те. Өнөөдрөөс бид нар Эрдэнэт хотын өдрийг хийх гэж байна, тэмдэглэх гэж байна. Тэгээ энд бас магадгүй өнөөдөр энд Ардсан албаны анхдагч гишүүд маань суугаад 1989 онд болсон 12 дугаар сарын 10-ны өдөр болсон тэр чагсаал цуглааны талаар яриа өрнүүлээд ингээд сууж байна. Тэгэхээр энэ дээр бас Батландангайг илүү бас сонирхолтой түүх ярих байх гэж бодож байна. Яг өнөөдөр та энэ тэр тухайн чагсаалд ингэж оролцож ирснээр Монгол улсад ямар хувь нэмэр оруулсан гэж өөрийгөө үзэж байна. Магадгүй өнөөгийн нийгэмд тийм ээ өөрчлөлтийг авчирсан гэж бас хэлэгдэх. Тэг том чагсаал болж исэн гэж бид сая ярьлаа шүү дээ. Тэр 12 сарын 10-ны өдөр Горнякийн урд талын багнан дээр чив чимээгүй дөв дүлий байсан цагаан хоолой ам орж манай ууган баяр хүний эрхийн төвхлийг их гоё уншиж хүмүүс тэрийг чагнаад хүлээзнээ зах руу явж исэн саатаад тэгээд л Эрдэнэтэд анхны Монгол улсад бараг анхны цуглаан болсон. Тэр цуглаан дээр сая инх тавь хэллээ л дээ бид нэр зүрхтэй тэнч биш зоригтой тэнч биш тэнэгтэй биш өнөөдрийг маргаашийг харж ер нь нэг намын тогтолцоо нэг намын дарангуйлал хэрээс хэтэрсэн үе байсан. Тэр үнийг л эсэргүүцэж Монгол ардын хувьсгалт нам түүний төв хороо улс төрийн товчоо огцрох ёстой. Та нар огцроо гэж бид нэр өөрөх хүчийг барьж байсан. Тэнд яг тэр өдөр их хүйтэн өдөр гэхдээ ихэнх нь айдас үүдтэй байсан. Тэр цуглаанд Ардчил одоо өнөөдөр Ардчилд би орсон, би байсан, би түрүүнд нь явсан гэл одоо түрүүнд нь давхиад орилол самраал сувж ээжид илдээд байгаа нөхдүүдээсээ улдаар нөгөө бидний чинь бүрдэгдэг дарга сэрэгнэр одоо бид нар чинь тэгч уулын баяжуулах эрдэнэт үйлдвэрийн ажилчид байлаа шүү дээ. Үйлдвэрийн гурвалжин дөрвөлжин гэдэг байсан бахаа тэд нар чинь ирээд өөрөө зогсцоо хараал. За манай цехээс манай бригадаас манай тасгаас одоо тийм улсууд байна гэл ингээл бүртгэл асуугаал. Бидний чинь доороод тэр үеийн нах яамныхан зогсчихсон. Тэгэл тэр цуглааныг одоо манайхан буурал гэж ярьдаг да манай саарл найз одоо зориг энэ маань тэр цуглааныг нээж анхны цуглааныг нээсэн хүн бол яах аргагүй одоо энэ сууж байна. Миний нөхдүүд бүгдээр оролцсон. Тэн дээр одоо тэр Эрдэнэтэд болсон цуглаан Улаанбаатарт болсон цуглаа 2 бие биендээ ямар ч холбоогүй ямар бие бинийгээ мэдгүйгээр зэрэг болсон юм. Тэр нэг сонин тохиолдол болсон байна. Бид нэр тэр үед чи одоогийнхтаа бол олон телевиз байсангүй. Монголын одоогийн үндэсний олон нийтийн телевизээр орой 8 цагаас цаг үе үйл явдлаа. Улаанбаатар хотод ийм цуглаан
боллоо гэж. Тэгдэл бид Улаанбаатар тийм болжээ гэдгийг мэдчихсэн. Энэ цуглаанаас хойш бол хүмүүс зориг орсон, энэ цуглаанаас хойш хүмүүс ер нь айц хөөцөн баг багаар нэмгэрч эхэлсэн байхгүй. Энэ бүгд ер нь ардчил гэдэг юмыг өнөөдөр улсууд яриа л байгаа. Би ийм ардчилыг хүсээгүй гэдэг. Ардчил гэдэг юмд ардчил нь энэ сайн, ардчил энэ муу гэсэн тийм категори байдгүй юм шиг байгаа. Гэтэл өнөөдөр яг тэнд оролцоод би бол одоо ойлгохгүй. За ардчил гажуудсан гэдэг нь бол үнэ. Тэр үеийн Монгол ардын хувьсгалт намыг тараагаад, хөрөнгийн хурааж агаад улс төрийн намууд нэг гараанаас нэг зэрэг эхэлсэн бол өнөөдрийн иймд хүрэх байсан болов уу гэж би хаяад гэж бодож байдаг. Ардчилсан хувьсгал буюу бидний эхлүүлсэн ардчил бол Монгол оронд маш их юм авчирч өгсөн. Жишээ нь хөдөөгийн малчид бол малтайгаа болсон. Ялтай малын өөрсдийнх нь болгож өгсөн. Энэ олон 9 давхар байшингууд, энэ олон орон сууцнаас амьдарч байгаа нөхдүүдэд тэр орон сууцыг хөгжлүүлж өгсөн. Одоо улсуудын аваад байгаа 0.7 газрыг өөрт нь өмчлүүлж өгсөн. Энэ бол ардчлалын буюу. Та бидний барьж байгаа гаруудаас үзэж байгаа өнгө телевизээр ардчлалын буюу. Гудмаар багтаж зөхгүй, багтаж ядахгүй байгаа энэ олон машинууд. Энэ ардчлалын буюу. Тэр үед машин явж ивэл нэг Оросын Москвич, нэг Навсгар 69, тэгээд нэг 24, тийм л юм явж байлаа. Одоо бол нөгөө тэр машинууд нь одоо бараг байхгүй болж гэж хэлгээд хэлцдэгэргүй болсон. Одоо хүн бүхэн алдах юмтай болчих. Хүн бүхэн юмтай болчих. Хүн бүхэн хөрөнгөтэй болчих. Тэр үед бид нэр яг үндэ хэлэхэд нөгөө хинжинээсээ өөр алдах юм үйл байсан болсон. Одоо бүгдээр алдах юмтай болж бүгдээр аимхай болж. Ерөөс бие биенээсээ хараад болцсон, бие биенээсээ юм хэлж чадхаа байсан. Нэгнийхээ үгийг сонсдгүй эсвэл сонсохороо бие гэдэг болж. Гэтэл ардчилсан хувьсгал энэ бүгдийг бидний эхлүүлсэн тэр ардчлал өөрөөсөө хүмүүст их хэрэгчлээ гэсэн. Одоо хүмүүс юу л хийн дурны болцсон байна шүү дээ. Дураараа болсон. Баярлалаа. За Баян-Тисгой бас ардсан албаны анхдагч гишүүний хувьд тухайн үеийн жагсаал цуглаан гэж бид бас яг тэр үе рүү очиод ямар үйл явц болж исэн тийм ээ. Ямар одоо зорилгыг бас тавьж тэр жагсаалыг хийж ив. Тэр жагсаалын үр дүн юу байсан бэ гэдэг дээр бас ярилцж байна. Магадгүй одоогийн ингээд 2017 он буюу 28 жилийн дараа бид нар энийг ингээ яриад сууж байхад цаг үетэйгээ бас ингэж нөгөө халбж ийн л да тийм ээ 28 жилийн өмнө ийм жагсаал хийгээд ингэж яхад Монгол улсын нийгэм ийм байсан. За 28 жилийн дараа ингээ харахад одоо өнөөдөр ийм болсон байна гэдэг. Тэгээ Эрдэнэтээс энэ эхэлж исэн гэдэг маань бас их түүхтэй юм. Магадгүй энийг одоо жил болгон яаж бас та бүхэн дурсаж өнгөрөөдгийг те. Магадгүй ингэж өдөр болгож тэмдэглэдэг юм уу? Энэ талаар. За Тэнгэр заяат монголчуудаа болон одоо энэ Азийн чэйжинд одоо том дорох шинэ уулуурхайн үйлдвэр хотыг байгуулсан Эрдэнэтийг анхдагч иргэддээ Эрдэнэтийн хойч үе залуучуудаа энэ сайхан одоо мэндийг дэвшүүлье. Тэгээ миний найз нөхдүүд, журмын нөхдүүд бол ерөнхийдөө бүгд голыг ярьчлаа. Миний гол ярих гээд байгаа юм юу гэхээр бид тэр үед юу эсэргүүцсэн, юуны төлөө явсан гэдэг дээр нэг товчхон ярих гэж бодоод байна. Ерөнхийдөө бол тухайн үед Монгол бүгд 8 дахь Монгол ард улс гэж байсан. Энэ бол зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улсын хараат тэдний одоо бараг одоо далд колон гэх юм уу бүх юм энэ одоо тэндээс өгдөг, тусалдаг, дэмждэг одоо хоёр туйлт системийн одоо дэлхийн ертөнцийн одоо нэг туйлт талд нь одоо орцсон одоо энэ хамгийн анхны одоо зөвлөлтийн дараа орох одоо социалист орс ингэж явсан байхгүй юу? Бид энэ далд колоничлалын эсрэг явсан. Бид Монгол улс бол тусгаар улс байх хэрэгтэй. Тусгаар тогтнол гэж Монгол улс өөрийнхөө асуудлыг өөрснөө шийддэг, өөрсдөө үйлдвэрийнхээ даргыг сонгодог, өөрсдөө одоо тэр төв хороо намын хорооны гишүүд бүх удирдлагаа сонгодог, сайд нарын зөвлөл. Ийм зорилгын төлөө бид бас давхар хөдөлсөн гэж би боддог. Тэгээд энэ дээр бол одоо тэр анхдагчдын хуралд одоо би хангамжаас одоо төлөөлөгчөөр оролцлоо. Техник хангамжийн удирдах газар гэдэг одоо манай энэ вокзал явах замын доохон талд байгаа их том хашаа одоо бол зөвхөн эвдэрхий балгас маягийн тийм л юм үлдэж
Та явахтаа хардаг байлгүй. Тэнд бол энэ Оросоос ирсэн бүх параметрал машин техник тоног төхөөрөмж тэр буудаг. Тэр бол одоо энэ Баруун Таван аймгийг хангадаг. Эндээс ачааны машин 130-60 ачаал энэ Баруун аймаг ховд товс захын ингээд явдаг. Ийм байсан. Тэр үед би тэр хангамжид одоо мэргэжилтнээр ажиллаж байхдаа энэ ерөн систем явааргүй болчлаа гэдгийг ойлгож энэ нөхдүүдийг ирж хайж олж уулзсан. Яг энэ горняк дээр эдгээр төвлөдөг инк клубчин тэнд байдаг болохоор яг төв газар би тэнд хамгийн эхлээр 89 оны 10 сар дээр тэгээд нөхдөйг нэлээд тэгээд анхны тэр цуглаан ороод бид одоо эрхчлөө тусгаар тогтнол хүний эрхийн төлөө ингээд явж байгаа хүмүүс шүү дээ. Тэгээд ингээд тэр цуглаан дээр нэг ийм том хавсарт илтгэл тавигдсан. Шүтэх бишрэх хэрэгчлөө гэж Монголын ардчилсан холбооны анхдагчид их хурал дээр хүний шүтэх бишрэх хэрэгчлөөний тухай ингээд илтгэл тавихад бол хурлаас бид тарж ирээл би одоо анги тайван дарагтаа хэлсэн. Үгүй энэ бид одоо сайхан сэлэм эргүүллээ дайтлаа бараг одоо буулгаж явж байна. Одоо бид нэг юм хиймээр юм биш үү, нэг бодиттой юм бүтээмээр байна. Эрдэнэ хоттой одоо нэг буйны өргөө хурлын газар ийм байгуулъя гэсэн ингээтэй юм чи шууд л хэлдэг хүн. Чи наад асуудлаа хариуц. Чи өөрөө наатайгаа өдөр. Чи өөрөө наатайгаа зохион байгуул. Ийм даалгавар өгсөн. Тэгэл би тэр ажлыг эхлүүлэхийн төлөө тэр хороолт газар аваад хашаа машаа хатаад хүний гэр бариад энэ сүсгтний цуглаан гэж тал байдлаар анхны одоо тэр сүсгтний цуглааныг зохион байгуулаад ингээл явсан. Тэр 3 сарын үлсгэлэнд явахдаа тэр Чойжин ламын сүмийн өмнө би одоо энэ шин залуу хот 18 аймагаас энэ залуучууд ирсэн социализмын хот байхгүй манай. Энэ дээр би энэ хурал номын газар байгуулна гэд амлахад хүмүүс хураалж хүлээж авсан тэнд 11 мянган. Би тэгээд энэ жаахан би өөрийнхөө хүчрэхгүй юм амлчгүй яаж зүрхчихсэн. Тухайн үед тий. Тухайн үед яхан. Гэхдээ би зорьсонтой хөрсөн миний нөхдөө тусалсан дэмжсэн. Ингээд одоо манай Орхон аймгийн энэ хотготламын гандан шатавлан хийд гэдэг энэ том сайхан хийд байгуулагдсан байна шүү дээ. Тэр 3 сарын 7-ны өлсгөлөнд явж байхдаа би нэг юм анзаарсан. Ер нь бол хүчрхийл гэдэг бол хүчрхийллийг бас бий болгож идэг. Бид жагслаа тэмцлээ тийм ээ. Нөгөө Монгол ардын хувьсгалт намын талаас бас жагсж जैन цуглаж байна. Бид өлсгөлн зарлаа тийм. Гэтэл өлсгөлөнгийн зардал эсрэг өлсгөлөн гэж бас тийм сони юм гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээд бид энд ер нь монголчууд хуучны үгэнч биш үү? Эвтэй байвал хүчтэй тийм. Монголчуудыг бүгдийг нэвлүүлж нэгдэх юм юу байсан бэ гэж бодохоор зэрэг энэ шүтэх бишрэх хэрэгчлөө энэ бурхан на гэсэн энэ сэтгэл нь бол монголчуудыг бас нэг ингэж үзэл бодлоо хагаралдуулаад байхгүй юм байна гэдэг ийм сэтгэл төрөөд тэгээд л тэрийг хийх гэж зүтгэсэн мэн тэгээд тэрэнд би 27-8 жилийнхээ амьдралыг зориуллаа. Гол нь би энэ нөхдийнхээ итгэлийг алдахгүй гэж ардчилсан холбооноос өгсөн даалгаврыг биелүүлэх гэж ажилтай ажилгүй цалинтай цалингүй ингэж зүтгэсэн. Зорьсонтой хөрсөн баярлсан. 12 онд энд бид засгийн эрхийг авлаа сонгуульд аймаг яллаа. Манай намын дарга байсан гүрсдийн зориг гэж сайхан нийгмийн орлогч захирал байсан тэр хүн надад бас л хэлсэн. За одоо тэр уулын ингээд бурхан гэд нэг юм бүтээсэн энэ өмнөх номынхан. Одоо энэ чи одоо болохоо байлаа. Одоо доошоо ус тусаал нэг ажаа сүншиг 18 орж ич гэнэ. Чи тэр ажлыг янз л очиж намайг захирлаар тавьсан тэнд. Би бас л тэрийг миний ардчилсан намаас өгсөн үүрэг даалгавар гэж би тэнд одоо бас ууггүй зүтгэжээж тэр шүншиг 18-гийн хураалгаж Улаанбаатараас гандан дэгчлэн хийдийн тэр чойжам цамбыг тэр чинь шүншиг 18-гийн хураадаг тийм тусгай ном байдаг юм байна л да. Аргын чог гэж ном манай энд байхгүй. Тэр энэ гандан дээрээс урж авчаад энэ дуушвал тэр энэ хураалгаад тэгээд эргээж тэрийг одоо ингээ үйл ажиллагааг нь эхлүүлж бурхныг алтдаж ингээд дуусгаад тэгээд тэтгэвртэй гаргаснараа би одоо тэгээд ямар ч байсан миний амьдралын зорилго биелээд байна гэж ингэж үзээд байгаа. Даваагаа бас сайхан хууч хөрөх байх гэж бодож байна. Тэгээд сая бол зочид хэллээ шүү дээ тий. Яг тэр жигсаалын үеэр болсон, тэмцлийн үеэр болсон үйл явц. За тэгээд гарсан үр дагавар тухайн үед өрнжсэн тэр үйл явц зориг төвчээр одоо хүмүүсээс гарах ёстой тэр одоо бүхэл зүйл маань бол энд ингэж гарч исэн тий. Ингээд тэр хугацаанаас хойш бол 28 жил өнгөрчлөө. Та
журмынхаа нөхдийн яриаг сонсоод юу бодож суваа? За манай нөхдүүд ер нь ихэнхийг ярьчлаа. Над ярих юм баг үлдэхгүй. Гэхдээ энэ ардчил бол Монголын ард түмэнд эрхчлөлөг авчирсан. Тэгээс одоо манай Монголын ард түмэн уруудаад инээдэр амьдралд оройл гэдэг энэ үгэл байхгүй. Манайх одоо нөгөө эрхчлөө боогдмол байж байгаа нөгөөтгийн задлаад чөлөөт болгосоо одоо зөвхөн хувингаас ус асгаж байгаа юм шиг ингээл талдал тийшээ дураараа дургаад байгаа. Тэгэхээр манайхан одоо хүн болгон хувь хувьд өөрийнхөө иргэний үүргээ биелүүлээл эрхээ эдэлж чадчих шүү дээ одоо. Гэхдээ хинээрч биш одоо энэ цэцэрлэгийн хүүхдээ очиод хой бойлогчвол би эрхээ эдэлж гин гэд хэлэндээ аюул. Тэгсээр нь одоо хүүхдээс хүүхдээ өө эмээгээ хүртэл одоо өөрснийхөө үүргийг л биелүүлэх хэрэгтэй. Одоо энэ ардчил хүмүүст нөгөө эрхчлөлийг нь тавиад өгсөн. Тэгсэн одоо үүргээ биелүүлэхийг бол ерөөсөө бүр ингээ хайцсан байхгүй. Ингэж ард түмний ингээд одоо эрхчлөлөөр нь хангаад өгөхөр бас үүрэг нь жоохон гажуудаад хаягддаг юм байна л. Тэгээ одоо энийн дайлимдуулж одоо энэ манай одоо уучлаарай энэ төрөлсөг барьж байгаа намууд бол энийг ашиглаад байна. Тэгээ ард түмнийг одоо daarамтлын амьдрал нь муу байна, нэ тэр ядуу хоосон ялгаа гэд ингээд юм ярьчих байхгүй. Тэр одоо нөгөө эрхчлөөг л дэлгэцсэн улсууд чинь нөгөө өөрийнхөө л эрхийг хөөцөлтөө зүс эх орондоо одоо манай би улс төчнөөн жил хөдөлмөрлсөн тэрнийхээ инээ тэрэг би бол ингэж одоо би ер нь улсад ажилласан 30 гаруй жил ажилласан одоо хэлээр. Гэхдээ бол би яг төр засаг одоо энэ улс эх орон ард түмнийхээ төлөө бол би мэдгүй би ерөөсөө авгаа хүүхд өөрийгөө тижээхэн төлөөл сайн ажиллаж өндөр цалин авна гэж бодж өснөөс биш би ерөөсөө эх орон маань тэгнэ ингэж бодож байгаагүй. 89 оны одоо сайхан сэхэдэн залуучуудын одоо дуудлагаар энэ ардсан хувьсгалд оролцож эдийн хүртлээр явж байгаа юм жинхэнэ Монголынхоо төлөө энэ ард түмнийхөө төлөө хийсэн миний ганц ажлыг л би энийг гэж боддог. Түүнээс би ерөөсөө тэр бүр гавьяа шиг нь ямар их автлаа би ажилласан. Гэтэ тэрийг бол би зүгээр цалингийн төлөө ажилласан. Түүс би ерөөсөө энэ улс орн маань миний ингэ сайн хөдөлгөөр хөдөлмөрлөөд хөгжинэ гэж бодоагүй. Ерөөсөө би авгаа хөхт өөрөөгөө л гэсэн. Тэгээ одоо манай ард түмэн бол сайхан эрхчлөөгөөтэй болчлоо. Хөдөлмөрлөд бүх юм бидний хэлчихлээ шүү дээ. Тэгээ одоо бид нар шинэ Эрдэнэт бол яг үнэхээр сайхан нутаг. Би энэ их сайхан нутагт байгуулагдсан Эрдэнэ дотороо бахархдаг. Энэ бахархын гол үндэс бол Монголын ард түмний бүх юмны анхдагчулсан булган нутаг тийм. Энэ сайхан нутгийн дундаас манай ардчлын алтан зул цэцэг Эрдэнэтээс ургасан 12 сарын 3-нд анх. Тэгэхэд бол би орон сууцнд ажиллаж байсан. Хэдэн он бэ? 1989 оны 12 сарын 3. Тэгээд тэрнээс өмнө энэ эдний хилээд байгаа тэр нөгөө соёл урлагийн байгууллагын уулзалт болсон юм. Тэн дээр яас яваад ирсэн би бол сайн дэш энэ хувьсгалд оролцсон юм биш. Одоо тэгэд манай цахилгаан шугамшилж юу орон сууц нийтийн ачаан газрын цахилгааны инженер нь ариун тунгалах гэд хүүхэн байсан. Тэрний нөхөр энэ доо гамбал таахгүй юу. Тэгсэн нөгөө ариун тунгал ширч хэлгүй даваа одоо яана нөгөө манай нөхөр ч одоо энэ сая тэр зүйлгөө мүлгэн ирсэн ч одоо нэг бүлгэмгээд одоо энэ төр засгийн өмнөөс тэмцэн тэргээд байна гэдэл өдөр болго ирж ярьдаг. Тэнгүүт нь би үгүй чи юу илээ гэх. Тэгэхдээ бол би бас их дарга нартай тэрсэлдэг тийм тэрс үзэлтэн биш. Ерөөсөө миний доотлон удирдлаганд байгаа хүнрийг л дарга инээ тэгвэл нөгөөтгтээ ч очиод арсалдаг тийм баг. Тэгээ энэ юу натаа нийлхэмд гамбалдоор очиагсан. За одоо энэ 12 сарын 3-нд бид нэр жагсах гэж байгаа гэдэг. Тэгвэл тэр нь ч ороо жагсахгүй болохгүй. Эндээс бид нарыг баривчилж магадгүй. Чи харин миний хоёр хүүхд их нэрийг чи харин харж хоцор. Баригдах юм бол чи манай энэ хоёрыг яаш вэ? Тэгээ би тэр 12 сарын 3-ны жагсаалд оролцож чадаагүй. 12 сарын 10-нд бол харин энэ сайхан нэгдэгдээ одоо нөгөө хоёр бүлгэм инх тэр Ирэмзээгийн бүлгөө хоршин нэгдээд уулзаад уучраа олцсон. Тэгээ энэ чинь нэгдсэн жагсаал цуглаан болсон. За саяын тэр шүтгэх одоо тэр мөрч бүгд яригддаг байлаа шүү дээ. Тэгээ одоо монголчууд эрдэнэчүүдийн хэлэхэд ерөөсөө эрхчин чөлөөтэй. Одоо ганцхан 50 миний өөрснийхөө үүргийг л биелүүл. Иргэний үүргээ биелүүл бид нэр тэгээд дутуу хачуу юм ерөөсөө байхгүй. Дахиж бид нэр цаашаа тэнцээд одоо яахаа алалцах юм уу? Яахаа? Юу ч явахгүй. Өөрснөр дорнол өөрт нь огцсон юм ал хийгээ явуучвал төрдч төмөө олон ч ямар ч дарамтгүй сайхан амьдрах.
цаг бай шүү ард түмөө. За. За, Арслан албаны анхдагчид бол өнөөдөр бас энэ 40 амирт өргөцсөн байгаа. Тэгээд гам болд танд бас микрофоныг шилжүүлж байна. За манай нөхдүүд одоо сайхан ярьлаа л дөө, хангалттай ярьлаа. Инх клуб Горняк цагийн ордон дээр 106 номер гэдэгт одоо үйл ажиллагаа явуулж байхад инхтэй юм зориг хоёроосоо би уучлалт гуйгаад за үгүй чинь одоо та бүхний ажил нэлийн оройхон одоо 12 сарын үед юм уу да оройхон орж ирж байна. Тийм учраас одоо миний чадах юм гэвэл би одоо зэрэгт бичгийн машинаар бичээч байсан. Штабын бичээч байсан би. 3 жил штабын бичээч хийсэн л дээ би. Тэгээ штабын бичээч байхдаа бичээч болчихсон байсан учраас хоёр нөхрөөсөө уучлаад би чадах юм тэгэхээр туслая. Ингээд нөхөдтэйгөө нийлжээлээ. Тэгээд эднүсийнхээ дэмжлэгтэйгээр 3/24-ийн 1-р орцонд Баяжуулах хобргийн Ардчиллын холбооны анхны хурлыг зохион байгуулж Батлүндэн доо гамбалд байдаг лөө. Баттөвшин. Тэгээ энэ хэдийг аваачиж угаад тэгээд Баяжуулах хобрг гэдэг бол хамгийн их олон хүнтэй одоо үйлдвэрийн тулгуур юу хэлдэг. Тийм учраас энд одоо ийм Ардчиллын юу гэдэг байгуулъя. Салбар зөвлөлийг байгуулъя гэдэг. Тэр 3/24-р байрны 1-р орчинд тэр Баяжуулах хобргийн чөлөөт цагийн клуб гэж тийм подвол өгчөөсөн байдаг. Тэр подволд анхны хурлыг хийж тэгээд Баяжуулах хобргийн анхны одоо зохицуул Монголын Ардчиллын холбооны зохицуулагч болж тэгж одоо энэ Ардчилтай холбогдсон байдгийг. Тэгээ яг тухайн үед бол биднээс дор дорноо л одоо үүрэг хүлээсэн, дор дорноо л өөрийнхөө хүлээсэн үүргийг одоо чадхаас чадахгүй хүртэл хичээж биелүүлдэг. Бидний оролцоо бол тийм л байл. Бидэнд бол ямарваа нэгэн мэдээлэл маш тийм хурдан түгэх бүтцтэй болчихсон байдаг маань бас их давуу тал байсан. Нэг хоточсон суурин газар учраас манайд бол тодорхой хэмжээгээр юунууд бол одоо мэдээлэл бол сайн түгдэг. Уулын Баяжуулах эрдэнэ төлөвлөр бол яхаарахгүй одоо Монголын сор улсын залуучууд ирсэн. Оросын холбооны улсад бол дандаа сургууль боловсрол эзэмшсэн хэл сайтай. Тийм хэл сайтай болохоор Оросд болж байгаа тэр перестройкийн одоо мөн чанарыг ойлгочихсон. Манай Луузангийн Ловсоо очир гэж одоо тэр засвар механикийн заводын конструктор инженер тийм хүн байсан. Тэр маань бол одоо үнэхээр тэр Марксийн капиталаас ахуулаад Германы нийцээ хүртэл уншчихсан тэр үед чинь бидэндээ бол үнэхээр одоо оюуны цөм болсон тийм хүн байлаа шүү дээ. Тийм ч учраас эднээс маань их хуралд сонгогдож 96 онд инхтэй Лосочир хоёр маань ингээд ер нь бол үеийн сонгуул эрдэнэт бол 89 оноос ахуулаад л манлайлж байсан. Тэр болгонд энэ эрдэнэтийн бүтэц зохион байгуулалт нь үнэхээр нэг тийм биднүүсийн одоо үйл ажиллагааг шинээр эхлэх энэ үйл ажиллагаанд бол үнэхээр их хэрэг болж байсан л гэж. За баярлалаа тий. За Батэлэг таны хувьд одоо бас хамгийн бас чухал үүрэг гүйцэтгэжсэн. Нөгөө ухуулга лоозон дээр бол одоо зураачдын уушид их гарч исэн гэдэг түрүү ярьжсэн шүү дээ тий. Их л дурдж хэллэгдлээ. Тэгээд магадгүй өнөөдөр ингээд 12 сарын 10-ны өдрийг дурсаад санахад тэр үед бас мэдээж залуу байсан баг. Өөрийн үзэл бодол за тэгээд бас энэ тэмцлийг яг өөрөө яаж ямар утгаарнаас илүү их дэмжиж хүлээж авч ирсэн бэ те. Тэр ямар хөө одоо уриалаа зангууд хойд хийгдэжсэн вэ яас? За юуны эхлээд энэ хамт үр зэрэгч тэмцэж явсан бүх найз нөхдөд энэ баярын мэндийг хүргэе. Тэгээд
тухай залуу байлгүй 27 байсан. Анх улс төрийн инх клуб гэж байгуулж байхад инх клуб 5 зураач орж исэн. Инх тайван, Баттөр, Батбилэг, инх сүрэн, Хөрлбаатар гэж. Бас 6 яруу найрагч орж исэн инх клубт. Батлуундан, манай Зөрөг, Болдсаахан, тэгээд хэн амар жаргалж байсан, Угнаа гэж байлаа. Гомсөрөн гэж лээ тий. Тэгээ мөн бас хөгжмийн зохиолч манай талгаж Батсөх бас байлаа. Ингээд тий. 13 23-ла энэ клубыг байгуулсан улс төрийн клуб. Тэгээ энийг одоо 89 оны намрал юм да. Ер нь цаг үеийн хувьд одоо тодорхой бас өдөр саргүй тэр үед. Тэгээд бид ингээд үзэл бодлоо биенийхээ шүлгийг сонсч биенийхээ зурсан зургийг үзчих ингээд дандаа уран бүтээл дээр ярилцлага явуулдаг гэсэн. Тухайн горны соёлын ордонд урхачин соёлын ордонд нөгөө оройд 2 өдөр болгоны орой залуу яруу найрагчдын дугуулan гэж болдог гэсэн. Тэнд орой бид нар очиж зохиолж байгаа шүлгийг сонсдог. Тэнд нэг ярьж хөрдөг гэсэн. Үүндээс Улбаат энэ клуб. Тэгээд энэ маань ингээд бас болохгүй нийгэм болохгүй байгаас дандаа ярьж шүүдэг учраас ингээд энэ маань клубын одоо тийм югаар зохион байгуулалтаар ажиллаждаг. Тэгээ ингээд нийгмийн амжилт хурцдах үед энэ маань улам ингэж өргөчөөд тэгээд угаасаа Улаанбаатар Монголоор ардчсан холбоо байгуулагдсан. Ардчсан холбоо бүх аймаг сумдууд салбар зөвлөө байгуулахаар тухайн үед тийм хүрээгээд хэлжсэн. Ингээд 90 оны 11 сарын 19-нд одоо хуучнаар Эрдэнэтэд анхны Монголын ардчсан холбооны салбар зөвлөл байгуулах гэж одоо Батүл инкубатор иржсэн. Тэгэхэд бид нар клубуд нэгдээд одоо ийм жижиг тархаа байхгүй нэгдсэн нэг цул уулыг тэгээд одоо Монголын ардчсан холбооны салбар зөвлөл болж байгуулагдчихсан юм аа. Тэгээд энэ цагаас хойш одоо 27-28 жилийн нөр үзэж байна. Тэгээд тухайн үед л мэдээж хэвлэл гэж байхгүй, канон гэж байхгүй бүх юм гараар хийгддэг гэсэн. Маш олон тоогоор хийгддэг. Бүх зарлал, лоозонгууд бүгд гараар хийгддэг. Тийм учраас тэгээд хэдэн зуун шиг хийгдчихсэн. Зөндөө олон хийжсэн. Тэгээд юугүй тий. Гол нь тэгээд бас тухайн үед чинь бид нар нөгөө байгууллагын материал дээр төшөлд хийгддэг ус учраас тэрнээс бас хэл амд үнэхээр тий. Хөдөлмөр шаардсан. Тийм улсын ямар юм хийлээгээд бас яасан. Ер нь нэг бас бид нар чинь бөөнөр бас манай найзч бүгд ихэнх нь горны соёлын ордонд ажилласан. Ер нь баг 20-д бөөнөр халагдчихсан байх шүү тухайн үед. Бас ирсэн. Гэхдээ нөгөө халдагдж байгаа шалтгаан орон тооноос цомгтолж халагдаад тэгээд тэр 3 хоногийн дараа оронд хүмүүс авчихсан. Тэгэхээр бол тэр нөгөө цомгтол биш зөвхөн зайлуулах асуудал байсан. Ийм тэр гэж байгаа юм. Гэхдээ нөгөө орон тооны цомгтол гэж ажил харж байгаа мөртлөө тэр орон тоо хүмүүс авчдаг байхгүй юу? Маргааш нөгөө нэг гэж байгаа. Тэр орон тоо цомгтол биш ээ. Тэгээд одоо энэ нөхдүүд мань бүх юмыг ярьж байна. Гэхдээ яг нэг давцуулуугаар 12 сарын 3 гэдэг тэр нэг тогтоод нэг жоохон тайлбар хийчих. Юугаар бид 12 сарын 3-ны жагсаал гэдэг бол өөрөө одоо ардчсан улсын түүхийг ингээд аваад үзэхээр 12 сарын 10-нд Улаанбаатарт яг сонирхчтэй жагсаал болсон. Ардчсан холбооны жагсаал болсон. 7-нд болохоор 12 сарын 7-нд ховдод бас жагсаал болсон байдیں۔ Тэгэхээр Эрдэнэтийн хот яг ууган жагсаал 3-нд болсон. Тэгээ нэг 3 жагсаал болсон гэдэг утгаараа одоо сархиагалсан гэдэг утгаараа бид ингээд Ардчиллын өлгөө хот гэж үзэх хэрэгтэй манайх статусын хувьд. Манай орхон аймаг чинь Эрдэнэт чинь 100-ны манлаа гэж явдаг. Тэрэн дээр ахаад нэмэлт чимэг маяг тийм Ардчиллын өлгөө хот Эрдэнэт гэж явах хэрэгтэй. Энэ тухай тэгээд 16 оны үед тухайн үед иргэдийн хурлын дарга байсан манай Мөнгөрсрийн дарга нэг санаачлаад ингээд бид тухайн ерхий сайд Алтан уяыг тухайн үед одоо тухайн жохот одоогийн ерхийлж одоо ч гэсэн хэвээр байгаа Монголын ардчсан холбооны дарга Батулгын энэ хүмүүст бид нар тухайн үеийн бүх материалыг 12 сарын 3-тай холбоотой материалууд гар бичмэл болоод мөн хүмүүсийн яриан материалууд одоо түрүүн ярианд орж ирсэн тоогооч гойн Монгол баяр гойд энэ хүмүүсийн амьд сөрөн байх үеийнх нь яг аман юугаар бичлэгээр дүрсчүүдэд ингээд бид энэ түүх бас ингээд он цаг үлрэгдсэн хүмүүс мэдхгүй болдог учраас энэ түүхийг бас үнэн зөв гажууд болохгүй үднээс ингээд Эрдэнэ татвал Ардчиллын өлгөө хот юм а гэдгийг бас баталгаажуулж ингээд тухайн бүх шатныхын хүмүүст нь энийг өгсөн байгаа.
материал өгсөн байгаа. Тэгээд ингэж үзэх хэрэгтэй юм шүү. Бас бидний бахархалтай манай хот манаас ардчлалын үлгий гэдгээр бас бахархаж явах хэрэгтэй маа. Бас нэг юм түүхэн сайхан хуудас байгаамаа гэдгээс хэлье. Тэгээ одоо өөр бус тухай бүгд ярьлаа. Тэгээд ер нь өчөө дурсгал юуны хувьд ч гэсэн арчтай холбоотой юм Улаанбаатараас илүү Эрдэнэт явдаг тийм. Ханын зураг байж идэг, хэрэлт хөшөө байж идэг. Энэ бол одоо үсэн аль нэгэн намын аль нэгэн юу улс төр талаас нь ярих энэ арчил бид бүгдийн үн цэнтэй өв болчихж байгаа маа тийм. Энийг одоо хайрлан хамгаалж арчлалын төлөө мартаж болохгүй. Тийм ээ энэ өдрийг ч гэсэн тийм ээ гэдэг утгаараа. Өнөөдөр энэ одоо тийм эргээд яах вэ? Энэ бол эргэж буцахааргүй. Одоо бид буцагцсан байхгүй ухрах боломжгүй. Яг тэг бид ингээд нэгэнт ингээд өөр зам руу хөдөлсөн учраас бол ингээд цааш нь сайхан үлгээд чинь ингэж хэврэг биш бэхжүүлж авч явах нь бидний хувьд их чухал юм байна гэдэг. За баярлалаа. Бидний ярьслага бас нэлээ өрнөн сайхан боллоо. Тэгээ ер нь бол түүх хизээч хуучрахгүй 1989 оны 12 дугаар сарын 10-ны өдөр бол одоо тусгаар тогтнолынхаа төлөө за Монгол улсынхаа ирээдүйн хойч үеийн төлөө энэ олон одоо сайхан хазаа буурлууд үе үеийн хүмүүс маань бол тэмцэж байсан. Энэ үеийг бас өнөөдөр энэ өдөр шинэ амралтын өдөр бас дурсаж түүхийн талаар бас хуваалцаж суулаа. Ингээд бидний ярилцлагыг тоглон сууж үзсэн үзэгчтэй баярлалаа. За Эрдэнэт хот бол одоо ардчлалын юм үлгээ нутаг гэж хэллэгдэж болох юм түүхэн үйл явц болж исэн шүү гэдгийг энэ ярилцлагаар бас дамжуулан энэ амьд одоо тийм ээ сайхан гэрчүүд жагсаал цуглааныг бас зохион байгуулж гар бие оролцож исэн хүндтэй хүмүүс маань бол бас ярьж хөөрж тухайн түүхэн цаг үеэлээ бол иргэн очлоо. Тэгээд магадгүй одоо бүтэн цаг гарны энэ ярилцлага маань 28 жилийн өмнөх үйл явцыг багтааж чадахгүй ч гэсэн бас илүү их ойлголт мэдээллүүдийг эрдэмтчүүдэд өгсөн байх гэж бодож байна. Ингээд та бүхэндээ баярлалаа. Тэгээд эрүүлийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө 1989 оны 12 дугаар сарын 10-ны өдөр бол одоо ийм тэмцлийн жагсаал бол манай Эрдэнэт хотод болж исэн байна гэдгийг магадгүй одоо үеийн залуучууд маань энэ ярилцлагаар дамжуулан хүлээн авсан гэдэгт маш их итгэлтэй байна. Ингээд хүндэт зочдоо бас баярлснаа илэрхийлье. Урилгын маань хүндэтгэн хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа.